Чехийн талсаар идэв өгсөн. А тийм болохоор ингээд ийм салууртай, ийм инсталляц табло тартай болсон байгаа. А тэгээд энэ санхүү дээр суугаад яг ингээд энэ киноны төлөвөө хийхээр ингээд хүүхэд насны дурсамж гэж аз жаргалтай тийм сэтгэл нь хүн бүрэн тэрийг анзаарсан гэж хүссэн байгаа. Аа, тэгээд ингээд яг анх гарахаар бол бүр өөр мэдрэмж төрж байгаа. Миний тайлбар болохоор ингээд хүн тоглохоор ингээд аз жаргалтай гэж байгаа шүү дээ. Нүд бол яг юм уржаа бол яг Аа, одоо чинь хүмүүс аз жаргал өөр зүйлээс хараад мөнгөний зүйлээс утасны зайтай ч юм уу тий. А тэр нь яг тийм биш. Аянд ингээд цай юм ус суу ингээд хийгээд уухаар та өөрөө харагддаг шүү дээ. Яг тэр шиг та өөрөө өөрийнхөө хүслийг биелүүлж, өөрөө өөрийнхөө боломжийг биелж аз жаргалыг үр дүнтэй юм шүү. Okay. Тэгэхээр гол нь яг энэ салууртаа суугаад ингээд.